За, хэд хоног видео оруулсангүй, тэгээд өнөөдөр гоё видео оруулна. Зүгээр өнөөдрийн видео за гоё ч гэж дээ мэдэхгүй. Тэгээд зарим нэг хүн таалагдах, зарим нэг хүнд нь таалагдахгүй. Өнөөдөр хүүхдүүд баярлуулна. Хүүхдүүдийн гоё хүсэл мөрөөдлийг нь асуугаад, тэгээд зүгээр л хүүхдийн баярыг тохиолдуулж байгаа гэдээ бас үндэсний 30 жилийн түүхтэй Монкрем компани хүүхдүүдэд зориулсан бүтээгдэхүүн болох Мала Молой хүүхдийн бүтээгдэхүүнийг одоо хүүхдүүдэд бэлэглэнэ, маш гоё бэлэг өгөхийг зориод одоо тэгээд өнөөдөр гоё бичлэг хийх гэж байгаа. Тэгээ бас өнөөдөр маш гоё нэг олонний танил хүнтэй явна. За, манай дүү орж ирж байна. Тэр бол cosplay хийдэг мундаг залуу Чинзос Dark Tony Facebook хаяг нь. Чинзо Stark. Instagram Чинзос Stark, тэгээд дагах хэрэгтэй. Date Agency манай постэр дизайнер энэ хөөрхөн хүүхэд байна. Өө, тэн дээр манай эхнэр сууж ирсэн. Хариу. Хариу. Сайн уу гэдээ гоё мэндчилээ. Hi, hello. Hi, hello гэнэ. За, тэгээд өнөөдөр ямар ч юм бэ бичлэг хийнэ. За, түр пока. Ай ай ай. Хоол идэх гэж. Шөлөндөө зохиолцсон. Энэ нэг хоол идчихээ дандаа мартчихаад байх юм аа. Энэ нэр аймар гоё юм power bank дараа аймар сайн шахах юм л шин. Яа, өндөгтөө талах энэ харж гин үү? Ногоон сонгонтой. Ийм гоё шүү дээ тэгэл. На хоол сайхан байлаа. Өнөөдөр яана? Pork ribs юм уу? Тэгээ нэг гоё зэвүүн том хоол идэнэ гэж бодож мустааши. Тэгээ та бүхэнд Улаанбаатарын хамгийн гоё pork ribs-ийг үзүүлнэ. Бүх талаараа, бүх шалгуураараа орж байгаа. Тэгээ бүгдээр өдөр гоё зэвүүн хоолны бичлэг хийнэ. За, за пока. За, өнөөдрийн challenge удахгүй хийнэ. Сая тэгээд манай ажлынхаа гадаа ирсэн нөө баахан зарим хэцүү хүүхдүүд ирээд. Тэгээ амлсан ёсороо мөнгө шилжүүлж өглөө. Гэтэ та нар тэгэж бид хоёрыг давах гэж хоолоогоо өвтгөө та паалгангаа гэмтээгээ сүйд болов. Миний шүдний пааланд өөрчлөлт орсон. Шүн өвдөөд эвгүй юм билээ. Тэгэхээр тэр нь бол ямар тач дууссан байгаа. Одоо тэгээ гоё шинэ challenge ярих гэж. Би өөрийгөө ялаасаа л гэж бодож байна доо. Тийм байдгүй ба. Аа? Тийм байдгүй шээ. За, тийм байдгүй. За, би камер өөр лүү орлоо түр байж байгаарай. За, тэгээ өнөөдрийн challenge дээр би өөрийгөө ялаасаа л гэж бодож байна. Хичээндээ ан нэр намайг яс хүүхэн шиг жижиг жижиг аз жиддэг ингээ хүмүүс тэгээд баярлалаа. Аа? Ядж байгаа жаа хүүхэнсэг. Бодлоо манай чи хүүхэн мөх мэдэхгүй. Би бүр найз нэг хэсэг андуурдаг байсан. Тав нээлтүүлчихлээ шүү. За, бодож байгаа хариуг байна. Тэр нэг Жордантай залуу байна. Аа. Ухаалгаа. Аа, за, харж байгаа байна, харж байгаа. За, тэгээ өнөөдрийн бичлэг нэ vlog нь явж байна. Тэгээ өдөөс хойш явж бэлэг тараана, бүр cosplayтэй явна. Хало гэд юуны тэр дүртэй ингээд хүүхдүүд баярлуулна. Манай хүний уриа угаасаа чанар гэдэг. Тэгээд нараа. Зүгээр нэг challenge хийж байгаа бичлэг дээрээ. Одоо бүр хий. Эсвэл боль. Чанар өндөртэй. Хийвэл хий эсвэл боль гэнэ. If you could eat any kind of food, what food would it be? It would ice cream, ice cream. Стори бэри би. Story better. За, тэгээд гоё болох байх. Pork ribs уралдаж идээд ялагдсан л та. Гэхдээ аймар юм байна. Амталж 50 идэхгүй бол одоо ингээд дотор сонин эвгүй өргөж шít. Уг нь би махаа түрүүлээд дуусгацээ. Ирээдүй төмс аймар хурд иддэг юм байна. Хөө дан бах ирж байна. Энэ ер нь их аймар спорт байсан юм байна. Ялагч аймар юм байна. Бууж өглөө. Гэтэ pork ribs идэхгүй бол хэзээ ч битгий хурдан идээрэй. Маш тайван гоё амталж идэхгүй бол тэр нөгөө нэг гоё хоолны утга учир гарахгүй юм байна уу? Аймар. Хоёулаа ямарчлаа. Юу тайван? Манай агаа шүү. За, ах бууж ирэх гээд яагаад бууж ирэх гээд за одоо бууж иржээ. Пүүзэн хар. Аа тий, пүүзийг харъя, пүүзийг харъя. Гол нь энэ шүү дээ. Гол нь энэ шүү дээ гэдэг байгаа шүү дээ. Хоёулыг нь хараагүй. Юу вэ? Цагаан унтраагаа үзэж байгаа. Гол нь пүүз гэнэ. Энэ хоёр ингээл байгаа юм даа. Ингээл байгаа юм даа тэр. Миний ч Nike. За хэзээ ч битгий pork ribs идэж хурдан идээрэй. Үхэж далд орох юм байна. За түр пока. Йоо за нөгөө түрүүний хоол идэж мяарсан ч одоо гайгүй болчихно. Hi. Одоо тэг бид хоёр өнөөдөр их бид хоёр ч гэж те. Манай Оронгоогийн л гоё гоё хүүхдүүдэд юм тараанд би зүгээр бэлэн юм дээр яаж байгаа. Бэлэн юм дээр наргиж явна уу. Тэгээ очоод гоё гоё бичлэгүүд гарах байхаа. Тэгээд бичлэгэн дээр edit эн дээр би Оронгоогийн аяыг оруулан та нар дагаарай за юу. Угаас та нар нэг орчвол тэгээд гарч чадахгүй те. За түр бай. Клип клип. Клипийн дундуур орчих юм уу? Хай за манай үзэгчдэд гоё мэндчилгээ өргөөч. За тэгээ бид хоёр өнөөдөр нэг гоё юм хийх гэж байгаа. Та хэд тун удахгүй харах болно. Хүүхдүүд рүү чиглэсэн гоё хүүхдүүдийн. А тэгээд сюрпризээ дийлэх. А, тийм шүү. За удахгүй гоё гоё видеогоор уулзнаа. Би одоо видеонд ордоггүй хүн ч өстэй. Аа live live хийдэггүй хүн ч өстэй лаг орч. Би найзынхаа давуу эрхийг эдлээ тараа шууд бариад авцаа. Бид хоёр цагаан бодолкоор хосолж санаа Тийм байна. За тэгээ одоо гоё бичлэг орно. Түр бай. За гайхамшиг удахгүй эхэллээ дээ. Уучлаарай. Оо зүгээр зүгээр. Би чамайг юм унагаачих уу гэж бодлоо шүү дээ. Яаж гарч байна? Би нэг нэг шидчих юм уу? Тэгээ энэ шууд шидээ шид. Аа би юм худлаа юмсан. За за дэжгүй шүү. За өнөөдрийн бичлэг гайгүй болох хаа. Итгэж чинь тэгээд цацгаар та нар үзээрэй за. Би бас тэр нөгөө цацагдах юуг нь оруулчихснаа. Хаягийг нь аль биесны хаягийг нь оруулчихсан. Тэгээд тийшээ дараа та нар ороод үзээрэй. Ер нь их гоё юм ичиж байгаа. Тэгээд эерэг хандлага. Тэгээд ер нь их юм нэгийг бодогдуулсан гэж бид хоёр өөрсдөө бодож байгаа л доо. За гараа. Тэ? Мөн шүү дээ. За энэ хүүхдүүдийг дэмжээрэй. За та хэдээс сурталчлаа. Энэ хүүхдүүдэд 6 сарын 1-ээр гоё юм хандивлаж өгөх гээд тэгээд их гоё буянтай өсөж байгаа хүүхдүүд байна. Та хэдийн нэр нь юу лээ? Хогийг амттанаар гинэ. Хогийг нэг амттанаар гэнэ. Нэг хогийг нэг амттанаар гэж нэг ийм гоё мундаг юм хүүхдүүд дэмжээрэй. Би ч гэсэн хандив өглөө. За пока. Яг одоо аймар Hello. За хүүхдүүд баярлуулна даа. Супер цэрэгтэй дэлхийн энх тайвны төлөө энэ залуу Чинзо Stark and hello. I'm introducing to you. <laughs> За ингээд бид хоёр явна даа. За би айгу happy нөө. Ийм мундаг манай шавь дүү ажлын хамтран зүтгэгч маань одоо cosplay өмсөөд одоо хүүхдүүдийг ямар реакшн гаргахыг үзэцгээе. За манай hello ирсэн. Пүүх ямар ус нартай юм бэ? Би юу ч харахгүй байна. За чи харж байгаа бах те. Эст нар ёо аймар хурцсан. Оо за. Hello ирсэн байна. Урангоо энд байна. Нарны шилтэй хүмүүс гоё юм уу? Би шууд би органикаараа байна уу? Байгалаараа. Тэр ард мала мол харагдаж байна. Мала мола брендийн зүгээс бид гурав ингээ хүүхдүүдэд баярлуулаад бэлэг өгч байна. Инээгээрэй. <laughs> Би юу ч харахгүй байна. Аймар хурцсан. За түр бай бай. За ингээ манай Hello те дэлхийг аврах үйл ажиллагаанд амжилттай оролцоод Монголд бүр Улаанбаатар хотод хүүхдийн парк дотор гэтээ яг дотор нь манай Чинзо байгаа л та. Чинзо Старк аптекийн бие бүрэлдэхүүн. Энэ бол түүний бүтээл 100 өөрөө бие дааж хийсэн. Хүмүүсийг баярлуулж явна, бэлэг тарааж явна. Хүүхэд бүхэн аз жаргалтай энийг мөрөөдлийн эзэн хийгээрэй. Ээ ёо бид нараас алж нараа хүү тэр мала мола алж миний vlog ыг үзэж байгаа нийт олон мянган ард түмэн та бүхэндээ бүгдээрэнд найртай мала мола авч хэрэглээрэй ёо нэг явцгаар freestyle rap. Аа. Тэс дорт өдөр өнгөрч. Амьтан болж байна дөө. Юм уу найзынхаа юм ийм сэргэлэн хүүхэд байд юм байна Монголд. Тэр араа. Хөө стэн. Энэ ирээдүйд Холливуудын суперстар бол. Ах руу гараарай. Нааша оо тийшээ. Хөө янз. Би тэд бас бодоо олж байна дөө. Хэллотойгоо ер нь бодоо олох юм. Би өнөөдөр 500 г хаячих шиг боллоо. За тэрийг олцсон. Би ингэ нөгөө cosplay н өмсч үзэх гээд тэгсэн гүзээлзгэнтэй хүмүүс болдгоо юм байна. Толгойн хүртэл таарахгүй нараа. Одоо өрөнд орохоос өмнө болио дөө. За утасны цэнэг нэг хувьтай. Тэгээд өнөөдрийн ажил ер нь нэлээд сайн боллоо. Зуларлаа. Утас яг унтчихлаа. За тэгээд орой өнөөдөр орой энэ бичлэгээ оруулна. Хүүхдүүдээс гоё яриа хүсэл мөрөөдлийг нь сонсоод ирээдүйд ямар хүн болох вэ гэж асуугаад явах гоё байна. Хүүхэд болгоны мөрөөдөл маш гоё юм. Хүүхэд болгон л хүмүүст тусалдаг сайн болно л гэж дотроо бодож байна. Ирээдүйд энэ бодол нь хэзээ ч битгий замхраасай. Яг энэ үзэл бодолтойгоо ирээдүйд сайн хүн болоосай. Хүсэл мөрөөдлийнхөө төлөө тууштай хөдөлмөрлөөд амжилтанд хүрээсэй гэж бодож байна. Тэгээ өнөөдрийн бичлэг бас өнөөдрийн миний влог та бүхэн сонирхолтой байгаа болов гэж бодож байна даа. Тэгээд зөндөө л олон юм хийлээ. Тэгээ дараа дараагийн бас гоё бичлэгүүдээр уулзсан. За түр бака. Йоо, за урт өдөр өнгөрлөө. Гэртээ ирлээ, бүр аймар ядраад, өлсөө, нүүр ингээ салхилаа, шороо болоод, нар гараад, харлаа бүр амьтан болоод ороод ирсэн чинь миний эхнэрийн хийсэн уран бүтээл халуун шинэ цөвөн сүүтэй цай намайг хүлээж байна. Ямар агуу сэтгэл вэ? Харалтаа та бүхэн. Хүний хань хүн ийм л байх хэрэгтэй. Бүр ингээд тэ. Ингээд үгээр илэрхийлэхийн аргагүй тийм сайхан мэдрэмжийг авч байна. Оо тэгээд ажил хийсний гавьяанд манай охин ийм гоо гоо мала малат болсон. Ажил хийсний гавьяа. Тэ арай. Мм гэж байгаа шүү. За тэр бака хоол идлээ өлсөд. Ай сайн уу гэж байна. Урт өдрийн дараа гэртээ ирээд өө сайн уу ингэж штэ. Эхнэр хүүхэд хоёроо харчихаар хүн шууд ядрахаа больдог байхгүй. Хөө тэгээд дээрэс нь тэ цөөнтэй сүүтэй цайтай хүн яах юм? Амьдралын аз жаргал алхам тутам танд ирдэг. Үу яав. Тэр миний охин ба баяртай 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 гэж байна. За. Аа. За бака. Ингээд өнөөдрийн влог энд хүргээд дуусгая. Тэгээ орой.